Замаа тунгар хүмүүстэй 17 цагийн төл мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Анхаарал хандуулсан уу? Ингээд ихний мэдээллийг хүргэе. Улсын хурлах бие даагч гишүүдийн зөвлөлөөс энэ 7 хоногт хэлцэх хуулийн төслийн асуудлаар мэдээлэл хийсэн байна. Тэгэхээр гишүүдийн зүгээс оюутлахоотой холбоотой нэлээд хүчит хэдэн баримтуудыг дэлгэсэн байна. Дэлгэрэнгүй мэдээллийг одоо та бүхэнд хүргэе. Улсын хурлах бие даагч гишүүдийн зөвлөлөөс энэ 7 хоногт хэлцэх хэд хэдэн хуулийн төслүүдийн талаар өнөөдөр мэдээлэл хэллээ. Гишүүдийн хувьд газрын засгийн тухай хуулийн төсөл илүү анхаарч ажиллах хэрэгтэй хэмээн үзсэн байна. Мөнгөс хавны чуулганаар орулж ирээд унсан онцгой албан татварын тухай хууль болон ашиг малчлалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийн дахин орж ирснийг бие даагч гишүүдийн эсэргүүцэж байгаа гэдгийг энэ үеэр хэлсэн юм. Энэ хуулийн төсөл онцгой албан татвартай зарим бараа бүтээгдэхүүний долларын ханшийг 1450 төгрөгөөр тооцохоор болж үйлсэн юм. Инженер жирийн лангу төрөөсөлж ирээнээс бараа зүйдэг хүмүүс хохиж харин томоохон бизнес эрхлэж хожиж байна гэсэн төлөвтэй хэлж байсан. Мөн бие даагч гишүүдийн зөвлөл оюутлын асуудал дээр төлхөөтэй анхаарлаа хандуулж байгаа. Оюутлын компани ногдуулсан татварыг ямар шалтгаанаар буусан гэх асуудлыг хөндөн олон нийтэд ил болохоор ажиллаж байгаа юм. Оюутлыг бид ирээдүйд асар хэмжээний үр дүн өгнө гэж үзэж байсан ч өнөөдөр хэрэгжиж байгаа гэрээгээр Монгол Улсад ямар ч ашиггүй гэдгийг бие даагчид онцлсон. Өмнө өргөдөн баригдаад буцсан нэг хууль орж ирсэн байна. Энэ одоо их харамсалтай юм. Онцгой албан татварын тухай хууль ашигт малтмын тухай хуульд өөрчлөлт оруулах гэх. Тэгэл би банк орогоор хэлсэн буцааш энэ хуулийг. Та бүхэн санаж байгаа бох тийм ээ. Нэг арх тамих маамих мөрийтэй тоглоом моглоом гэсэн юм дижитал түлшгсэн зүйлүүд дээр бол долларын ханшийг 1 долларыг хэдээр тооцохоор байлаа? 1450. Өнөөдөр тэрийг буцаад оруулаад байна. Яхара ингээд өшөө хөрөнгөжөөд оо яр суугаад ирэхээр нөгөө жижиг аж ахуй нэгдэжлээ. Ганцхан өөрөөд явж байгаа хүнээсээ хямд төлөе гэж ингэж хэлж зүрхэлдэг байна. Одоо би та нарт нэг жишээ хэлье. Энэ бол би засгийн газартай холбоотой лобби бивинийг одоо аргалс нэг аргын нэг л гэж ингэж харж байна. За төлбөрт татвар бооцоо тогтоомын үйл ажиллагаа эхлэхэд бол хуучин сар тутам 25,000 амрикийн доллар одоо тэнц онцгой татвар төлдөг байсан байна. 25,000. Гэтэл одоо энийг байж тэ 3,600 36,250,000 юм уу да. Одоо ингээ хуваагаад үзэхээр болохоор юу болж ийг вэ? 1450 болж байгаа байхгүй. 1450. Тэгэхээр эн чинь шударга одоо татварын тогтолцоо хэрэгжихэд болвол эсэргээр үйлчлэж гин гэсэн. Хамд асуудал. Энэ дээр бол бие даагчдын зөвлөл урд нь хэлж байсан өөрсдийн баримтлж байгаа бодлого. Юу гэвэл сайд нар гаднаас байх ёстой, мэрэгжлийн байх ёстой, давхар дээлгүй байх ёстой гэсэн асуудыг тавьж ирсэн. Тийм учраас бие даагч нар бол ялангуяа мэрэгжлийн биш давхар дээлтэй орж ирж байгаа сайдныг бол эсэргүүцнэ. Оюутгын манусын эдийн засгийн хүчтэй нөлөөлнө гэж байсан ч хүлээлт огт байхгүй болсон. Энд нэг жишээ татхад оюутгын компаний 40% хөрөхгүй үгтэй үйл ажиллагаа явуулдаг Эрдэнэ төлөвлөөр Монгол Улсын нэгэн төсөвт оюутгаас илүүтэй хөрөнгө бүрдүүлж байгаа нь их зөрүү асуудлыг харуулдаг байна. 8 сарын байдлаар би та бүдэд бас хэлсэн. 1.7 их найдын борлуулалт хийсэн Монгол төгрөгөөр. 170 тэрбум төгрөгийн татвар ногдуулсан. Тэрнээс 70 тэрбумын л зөвхөн Монгол төс. Бусдын үр зээлэндээ суутгасан. Та нар 34% зээлж авсан хүүтэй мүүтэйгээ л ингэж сутгач. Та нар боддоо. Ингээ мөнгө хөөлөх, зээлэх, өртүүлэх ийм аргаар юу ч болгож шít. Гэтэл өнөөдөр Эрдэнтийн хар, Эрдэнт бүхэл бүтэн хотыг үүрээд явж байна, тийм биз? Тийм ээ. Бүхэл бүтэн хотыг 100 хэдэн мянган хүнтэй хотыг үүрээд явж шít. Гэтэл эдгээр юу үүрээд байгаа юм? Тэр энэ оюу толгой энэ гэрээг хийсэн энэ улс төрчид ичхэрхтээ. Ичхэрхтээ. Их орныхаа баялаг ингээд аваад чадчихсан өнөөдөр бүх зүйл тодорхой. Өнөөдөр тэд нар маргалдаж чадахгүй шүү дээ. Яг гэдэг бол орж ирж байгаа мөнгө нь өөрөө юм байгаа юм чи яах юм? Хоч ийм төр юу гэлээ? Ороод ирнэ, алтны нөөс нэмэгдэн, валютын нөөс нэмэгдэн, монголчууд сайхан амьдрын өдөрт хэдэн сая доллар алдаж байгаа гэл ингээд шок шок юм ярэл шүү. Өнөөдөр тийм байхгүй шүү. Энийг л бид нар олоод бүгдээрээ нийлж хагаад энэ нөхцөлийг ил гаргаж шийдэх чадах юм бол